Хөгшин нутагтаа ирчлээ. Хай гайсхүү, ямар их цас орж ийн вэ? Энзийн баяртай Монголд ай. За, сайхан галаа асаачаад хэдэн найзуудаа дуудаж хол ойрын ховжуу ярина. За, найзууд минь, сайн сууж байсан уу? За, хоолоо идэнгээ подкаст босгоо гурвуулаа. Ай. Хай хавлог. Өчигдөр бүр халуураад бичлэгийнхаа мартсан байлээ. Хөгшин ийшээ хэдэн шуудаа нуурс авах санаатай явна. Нүүрс олдохгүй алаан болж хоёр шуудаа нүүрсээ олж авлаа. Хөөе, аргагч нүүрсээ олж авлаа. Хөгшин одоо яг Монголын өдөр тутмын амьдралаар влогоо хий гэж бодож байна. За, тэгээд асуудал гарвал дуудаарай. Камертайгаа очиод л асуудлыг шийднэ.